Мэс засалч хүргэн хадам аавдаа хагалгаа хийх болж гэнэ. Хадам аав нь "Хүү минь хичээдэг юм шүү дээ. Аав нь чадарчвал ээж чинь танайд нүгөөд очно штэ. Хичээгээрэй хүү минь." Аав, бид нар ер нь яаж үүссэн юм? Бурхан бүтээсэн юм аа хүү. Ээж болохоор сармагчнаас үүссэн гээд байх юм. Аа, ээж чинь хамаатнуудаа л ярьж байхгүй юу? Аав нь ч бас хамаатнуудаа л ярьж байна. Улаанбаатарын утааг арилгах зөгнөлттэй болон бодитой хоёрхон л зам үлдээд байна даа. За, бодит нь юу вэ? Харь гаригийнхан ирж манай утааг арилгах. Чи юугаас л байгаа юм бэ? А нөгөө зөгнөлттэй санаа нь юу юм? Бид нар өөрсдөө арилгах.